Тэгэхээр үнцүүлэлт ясс, үнцүүлийн дийлэх энэ үйл ажиллагаанд бол үнцүүлийн шүүх онцгой үүрэгтэй. За энэ зарим гишүүдийн цэцгийн одоо байгаа хуулийн өрөөнд гаргасан одоо шийдвэрийг улс төрийн захиалгаар шийдвэр гаргалаа. Улс төрчдийн гар хөл болоо шүмжиж байгаатай сал нийлэхгүй байна. За тэгэхээр үнцүүлийн цэцэд маргаан хянаж шийдвэрийн тухай хуулийн яг өнөөдрийн үйлчилж байгаа эрх зүйн заалтуудаар бол үнцөлийн цэц бол хуулийн дагуу шийдвэр гаргасан. За ер нь бол одоо олон улсын чигээр үнцөлийн цэц бол үнцөлийн шүүхийн дайтаа ажиллаж, за үнцөлийн өөрчлөлт оруулах процессын шинжтэй болон за зарим улс орнд бол агуулгын шинжтэй одоо хяналт тавьж маргаан хянаж шийдвэрлэдэг. За тэгэхээр Монгол улсын одоо үнцөлийн 64-ийн 1-дэр бол үнцөлийн цэцийн онцгой бүрэн эрхийг хуульчилсан байгаа. За энэ үнцөлийн бэлтгэл дээд хяналт тавих, за түүний заалтыг зөрчсөн тухайн дүгнэлт гаргах, маргааны хянан шийдвэрлэх бүрэн эрхийг үндсэн хуулийг одоо чандан сахиулах баталгаа мөн гэж бүрэн эрх олгосон. За энэ хүрээнд гаргасан шийдвэрийг бол улсын хурал бол хүлээж авч энэ хүрээнд одоо холбоотой заалтуудыг гаргах нь зүйтэй. За ер нь бол энэ олон улсын жишгээр үндсэн хуулийн цэцэд одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд агуулгын хяналт тавих эрхийг зарим улс орнууд хязгаарлсан байдаг. Түүнийг бид нар бас Монгол улсын одоо эрх зүйн практикт ер нь нэвтрүүлэхэд одоо болохгүй их газаргүй байгаа. За ер нь бол энэ үндсөлийн цэцэн шийдвэр бол үндсэн хуулийн за улс төрийн одоо их томоохон үр дагавар ноцтой одоо үр дүн гаргадаг учраас ер нь бид нар үндсөлийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх тэр одоо хүрээ рамыг зааж өгөх зохистой байгаа. За тийм учраас одоо энэ ажлын скас өргөн барьсан үндсөлийн цэцэд маргаан хянан шийдвэрлэх за үндсөлийн цэцийн одоо эрх мэдэл тодорхой одоо хязгаарлалт тавих зэрэг энэ заалтууд бол өнөөдрийн бага улс төрийн практикт бол нэвтрүүлэх нь зүйтэй гэж харагдаж байна. За тэгээ энэ зашин бүлгэд ер нь бол одоо үндсөлийн цэц улс төрөөс хараат бас байж нэг удаа урт хугацаар томилогддог энэ олон улсын чиг бид нар нэвтрүүлэх шаардлагатай. За өнөөдөр хүртэл 30 жилийн хугацаанд одоо тодорхой үндсөлийн цэцийн гишүүд удаа дараа одоо томилогдсон байдаг. За дахин томилогдохын тулд тодорхой одоо улс төрийн хүрээнд одоо нөл холбоо тогтоох, лобби татах зэрэг ийм асуудал гарч ирсэн. Тийм учраас бид нар одоо үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийг хийхэд үрх юм бол үндсүүлийн цэцэг одоо үндсүүлийн шүүхийн дайтай мэрэгсэн. За тэгээ урт хугацааны томилгоотой. За тэр байтха одоо зарим улс орнууд шиг одоо үндсүүлийн цэцэг гишүүн бүх насаараа томилогддог энэ заалтыг оруулахыг ч гэсэн одоо ер нь нэхэн зүйтэй байгаа. Ингээд бид нар одоо үндсэн хуулийн дээд хяналт тавьдаг. За арчлал одоо үндсэн хуулийн засаглал хоорондын маргааныг эрсдлэн шийдвэрлэх энэ байгууллага бид нар үндсэн хуулийн шүүхийн дайтаа одоо хүчин төгөлдөр болох нь зүйтэй. За тийм учраас өнөөдөр энэ одоо оруулж ирж байгаа хуулийн заалтуудыг бол дэмжиж байна. Цэцгийн нэр хүндэд талдах. За цэцгийг улс төрийн томилгоогоор одоо тавигдсан гэж ардсан тогтолцооны одоо том институтыг бид нар одоо үгүйсгэж болохгүй. Тэгвэл ч цэцгийн маргаан шийдвэрлэх одоо эрх зүйн хяналтыг бид нар улам тодорхой болгох тодорхой асуудлыг одоо улсын энэ хэрүүлийн золиос болгож одоо энэ арчлын гол институтыг ингэж одоо тогломын юу болохыг бид нар хязгаарлах хэрэгтэй. За гүшүүд